За бүгдд нь манайхаа өглөөний мэнд. Он гарснаас хойш vlog хийгээгүй юм байна. Тэг өнөөдөр vlog хийе. Оны эхний vlog. За өглөө биш дээ, дөнгөж 8 болж байна. Тэгээ энхлүүний 8 гээд сэрждэг. Айгүй эртэж хүн л дээ. Манай гэр хамгийн эртэж хүн. Тэгээ аав хоёр бол тэр өрн сайхан унтаж байна. Хэзээ сэрэх юм мэдэхгүй. Өчнөө бол энхлүүнийг бодол жоох орой сэрдэг. За тэгээ бид гурав. Тав чи гэдгээ боль. Сиси. Болоорой. За нэг юм хөдөлт. Тийм ээ миний хүн. Миний хөрсөнөөс орж ирдэг. Аймар нойр ирдэг. Мими хөөрхөн. Өө ангираа залин шүү нэрээ. Өглөөний мэнд. Сайхан амарсан ээ. Сайхан амарсан. Бүгдээрээ сайн гэрээ. Бүгд. Тойл хувцас. Аялаа унтлахын хавчаа тайлаад. Эртэж байгаа яа чи? Эртэж байгаа яа. Тэр шанин шинэ шэнхэмшнэ. За, миний сүнс. Төвшөөн гэж gift giveaway хэсгээс хайгаад надаас зарлагдж байгаа gift-үүдэд оролцох бүрэн боломжтой байх нь. Чимэглэлт хийхдээ марийнхан ашиглаж эдгээр бонусуудыг заавал авахаа мартуузай. Мөн бичлэгэн дээрээ like дарж subscribe хийхээ мартуузай. Орж ирээгүй хэвээрэл. Тэгээд хүүхдүүдийн сайхан өглөөнийх нь юмнуудыг бэлдсэн хэрмүүд дотор тэгэл нус мусыг аваад битүүнүүдийг нөгөөл нүүр гарын угаагаал. Тэгээд цэмбийсэн хоёр хүүхэд хэвтэж байна аавтайгаа хамт гурлаа. Өглөөний цайгаа бэлдье да. Хөргөгчинд байгаа юмнуудаа хараад сэндвич хийе. Хий авокадо тост хийгээд тэгээд ийм hot cake mix-ний юу гэж байгаа те. Pancake-ний энэ юу вэ? Микс байгаа байхгүй юу? Тэгээ хажууд нь жижигхэн pancake хийгээд тавьчих. Сүү болон өндөг ороход л бол. За тэгээд авокадо тост. За манай туслах тогооч ирсэн байна. Яа. Японд миний хувьд гэвэл одоо ингээд өөрийгөө танилцуулъя гэх юм бол одоо Японд хоол хүнсний чиглэлээр бакалавр, Францад мастер, за тэгээд мэдээж дорнын их Энэтхэг улсад бол одоо докторант хамгаалж ирсэн ийм туршлагатай, хамгийн гол нь өөртөө итгэлтэй ийм тогооч байгаа. Суши хийх үү та? А суши би өөрөө дургүй суши тийм эвгүй байдаг надад. Би монгол хэл сайн мэдэхгүй уучлаарай. Тэгээд бас өнөөдрийн өглөөний цайгаар одоо миний туслах тогооч надад юу хийж өгөх гэж байгаа вэ гэхээр. Өндгөн дээр. Биш, хэн хэнийх нь туслах болоо. Би туслах. Sorry. За. Ингэх юм уу? Энийг би Японд сурсан. Өндгийг ингэж будаадаг. Тийм. Миний дипломын ажил бол өндөг будах байсан. Дипломын ажил өндөг будах байх тийм. Аймар өлсөөд байна. Удавста. Жоохон ч. А бид хоёрын танилцсан түүх гэвэл Оросын холбооны улсын хоолны фестивал дээр танилцж байсан. Тэгээд намайг дагаа яваад байхаар нь би яг за гээд. Яа, дагаад явж идэр. Харин наа чи юу юм? Pancake. Pancake. Oh my God. Do you know pancake? Ер нь бол өндгийг 3 цаг 38 минут хутгах ёстой. Яг цаг харж байгаад. Тэгснээр илүү ширхэн задарч. Шир. Йой. За яах юм? Өшөө яах юм? За, өшөө юу? Одоо энд бол Талхаа шарнаа. Талхаа шарнаа. За, талх шарна. Талх шарах энэ маш хэцүү. Нөгөө нэг Instagram дээр нэг reel гарч ирдэг шүү дээ. Нэг хөөрхөн бөөр хэлтэй охин хоол хийгээд. Одоо бүгдээрээ талхаа хэрчнэ гэд. Энд үзэж байгаа юм. Аймар хөөрхөн охин заяа. Жохон охин. Дөрвөн мөрөвтэй юм байна. Яана тийм. Тэгээд нэг юм малгай өмссөн хормор тий. Тэгээ аймар хөөрхөн хоол хийчихдэг заяа. Одоо бүгдээрээ сүүгээ хийнэ. Энэ харин одоо тоглолт юм уу? Одоо юу тоглож шүү дээ. 10-т 2 цаг тоглох гэсэн шүү дээ. Тийм үү? Өө би хэдэн удаа хийчих биш ээ. Хоёр хийсэн. Үгүй гурав хийсэн баг. Аа? Дөрөв. Одоо ингээд 6 дахь нь. Толгойг нь эргэл. Яа. Хэд хийчихвэ? Юу ч болж та. За, юу ч гэсэн 150 мг сүү хийх хэвээр. Миний толгой огт орохгүй байна. Чи харин нөгөө нэг обрушка яг зүүхгүй байгаа нөгөө обруш шиг. Өө тийш нэрээ. Обруш. Хараа. Намки Чинзаа хоёр хоолныхоо влог дээр зүүгээрэй гээд юм хөөрхөн обруш өгсөн. Гээд а үгүй юм байна. Ингэ юм биш. Тэгээд энд ингээд үсээ авчуулаад. Энд ямар ч хүүхэлдэй лээ? М? Хүүхэлдэйнх нэр нь юу лээ? Бажара миний төгссөн сургуулийн нэртэй ойролцоо. Өө, олон энүүхэн байна даа. Тэгснээ доош орсон утсаараа хайж байдаг нэс тэ. За, наа чи нэрээ юу илээ? Юу илээ? Уул минийхэн байна даа. За. Ялж дутах юм чинь. Ингээд 25 жилийн дараа автомат миксертэй боллоо. Хутгагч. Тог идэхгүй. Тог идэхгүй аймар эко. Нэг юм жоохон чалчаа. Чимээ ихтэй. Гэхдээ зүгээр хөгжилтэй хэдий тэр нь. Сайн одоо доромжлолоо магтаалаа. Магтаал. Би чи энэ муу ахичтай хайртай юм баг. Тэгэхээр би энэ яг одоо энэ панкейкийг ингэж хутгах юмар бас яг магистрынхаа дипломын ажлыг хамгаалж ирсэн. Гэхдээ яг үнэндээ намайг яар агуу тоглогч вэ гэдгийг яг 3030 он хүртэл ч ойлгохгүй. Тэгч. Оо, ямар их тос вэ? Аа, уулгаж хоёр амьтан. Нөгөө харамчийнх ингээ гарч гоё тийм. Янз шүү дээ. Тавын та байхгүй тараг хүртсэн байгаа гэлдэг. Кэ чи гэрээс юм гаргаа ингээ. Энэ аягүй л өөрөө унахдаа дээр нь очиж унсаа гэдэг. Тэгснээ цэрэгт үгүй явуулсан хүүхдүүд эх орноос бол юм харамсалтай. Лавга нөгөө нэг хүүхдээ эдний харамч авч өгөхгүй байх гэж одоо өгсөн чинь өргүүлсэн чи өгөө явуулчихдаг те. Хүүхдийн нам нээрээ тэгдэг шүү дээ. Миний хөө цэрэг болоорой гэсэн. Хөгээ гарсан. Миний хөө маршал болоорой өөр хоёр хүүхдээ тэгдэг шүү дээ. Миний хөө генерал болоорой гэж байсан. Лавгагийн хүүхдээ. Миний хөө цэрэг болоорой. Яаж тийм новшийн байх вэ? За, энэ авокадогоо чи өөр байсан дээрх те. Одоо хэдүүлээ өндгөө шарнаа. Хайртай Монгол орноо. Энэ одоо шууд тоглолт юм уу гол нь тавтаад байгаа юм уу? Pirates Pirates гэдэг чинь. А тийм үү, эхэлсэн. Энэ хоёр өстө алдчихна байна. Шууд биш байраа. Ямар гоё юм бэ? Шууд тоглолттой өглөө. Лиг эхэлчих үзэх юмтай болчих. Тэр нь гэртээ ингээд эхнэрээ хоол хийж байхад та нар араас нь тэвэрдэг үү? Бас бөгс рүү алгадаг уу ингээд? Аяас л зочтол шүү дээ. Тэр хоёр сайхан ярьж байна. Тэр хоёр чилчиж өгч байна. Хамгийн гол нь хутгалтандаа тий. Яг энэ хана дагуу энэ хөөсөрсөн байгаа хөөсөртөл нутаг. Худлаа яриад байгаа. Энэ бол амттай панкейкний нууц юм манайхаа. Энэ бол мэдэхгүй. Би ч нөө панкейкэнд бас тийм сайн биш. Гэхдээ яг идчихдэг. Ер нь зүгээр таргалаад байгаа учраас муу. Туранхайгаараа байсан бол идчихэлээсэн баг. Чи туранхай л байгаа шүү дээ. Нээрээ. За, одоо хэдүүлээ. Төвшөөгийн идэх дуртай өндөг шарах арга. Өндөг шарна. Ямар Францлаа тортилла гэдэг. Тий. Юу. За, энэ нь болохоор ямар шаралт юм бэ гэхээр Жоохон омлет маяг. Тий. Хагас түүхий. Омлето гэдэг. Омлето. Омбреро. Сүүл рүү орлоо зүгээр аваа. За, тэр тогоон дээрээ. А энэ манайхан гол нь энийг хийж явах үедээ нүдээ салгаж болохгүй. Нүдээ салгах юм бол шууд бүрэн болно. Үгүй, энэ яа алдаад байгаа юм бэ? Ер нь бол бүрэн болчлоо хөө. Болоогүй. Болцсон. Болоогүй. Өө, энэ нэг Тэр хоёр фейлдчихлээ шүү. Тэр хоёр хоорондоо хэрэгэлдээд унд. За, яах вэ? За, уул нь ингээд нэг юм гоё эргэлдээд мушгиуралтаад тий. Яг нэг юм гоё болдог байхгүй. Энэ яг юу болсныг би сайн ойлгохгүй. За, яах вэ, яах вэ? За, гэхдээ хөөрхөн л шүү дээ. Царайлаг хэвээрээ л байна шүү. За, баярлалаа тийм ээ. Гол нь тэр энэ дээд нь ингэж жоохон түүхий байгаа. Тий. Тайван хүүхдүүдээ тайван. Тайван тайван. За, хүүхдүүд рүү явах юм уу? Оо, тэнц таниалгаж маниалга кино хийж юм даа манай. За, би хүүхдүүд рүү явах юм байна. Баярлалаа, баяртай. Харин ч их удаан томоодоо эвдлээ шүү. За, эдлийгээ халаасан тогоон дээрээ хэдүүлээ панкейк хийгээд өгцгөөе. Жижигхэн жижигхэн тусаагаад. Үгүй, нээрээ гурилыг хэвтүүлсэн юм шиг арай шингэн болчих. Биш ээ, өндгийг. Зүгээр ээ. Үгүй ээ, сүүг нь ёо. Зүгээр ээ. Зүгээр. Энэ хутгалт бас ихтсэн юм шиг. Зүгээр. Энэ хутгалт хэтэрхий сайн байсан байна. Хариулж байна ёо. Өчигдөр оройныхоо 6 гэж идсэн тий. Аль тэрнээс хойш мэдээгүй тий. Юусаа. Авокадо. Я. Цацрал. Гоё. Харин бичлэг хийв. Зүгээр хуучин бичлэг хийх үү? Тхан дээр. Би ч мөллөө. За панкейк хуулцгаая. Вау! Манайхан та нарт би бүрийг харуулмаар. Янз бүрийн. Йоо, энэ хэсэг нь байхгүйсэн бол хэвч янз бүр. За энийг ирүүлж үзье. Камера дээр гоё хүн гэдэг чинь бас. Оо, энэ оо. Багийнхаа тоглогчдыг ч гэсэн сэтгэл санаагаар өргөө. Тогтолцоо бүр оноо бүр маш чухал байгаа тийм шүү дээ. Бүлэгч за дундаас бол найзуудтай хэрэгтэй. За энэ гоё. Үбэ эй. Оны харьцааг аралын тэмцэлтэй болохоор харагдаж байна. Энийг сая эргүүлэхдээ фейлдчихлээ. За. Авокадо үзнэ. Вау. Я, За бөмбөг баяр хийж байгаа юм байна. Хамгаалалтанд ямар идэвхтэй байгааг та харж байгаа хүрэлмэл ач холбогдолтой тоглолтыг эхэлж байна. 75 секунд Стивенс ямар гоё ирсэн бэ гэхдээ тогтоон оромжгүй. Өнөөдөр бол Номингийн хамгаалалт Тина Стивенс дээр маш сайн болоод байна. Тина. За. Ийм хөөрхөн хоёр золзоо аавтайгаа хоолоо идэхээр ирсэн байна. Өглөөний цай нэг иймэрхүү болсон байна. Үу. Хай контент та түн лайк дарж гэнэ үү? Аа? За лайка дараарай манайхаан. Лайк лайк шеэр шеэр. Аа нөх. Хэрвээ та 20 мянган төгрөгөөр манай цуглаанд оролцоол гэхэд өчигдөр би нэг жоолт нэг 3 минутын үзлээ. Яа, юу юм бэ? Суглааны live юм уу? Суглаа муглаа юм уу? Юм хусан мусан ч юм уу? 20 мянган төгрөгөөр ороод та дээдэлта 26 сая төгрөг хожих боломжтой. Аймар юм ярьсан. Тэгсэн чинь доор нэг юм орж ирсэн ээ. Үхсэн бол ловер мовер чинь гэдэг коммент бичихгүй юу? Тэгсэн чинь ха ловер чинь гинэ ёо ёо ч гэх. Ловер хийгээ сууж ийлээ гэсэн. За удахгүй манай хоёр бор хоолонд орох гэж байгаа. Тэгээд энд нэг сандал, энд нэг сандал тавиа суuna. Тийм ээ. За манайхаа ингээд манай влог маань дууслаа. Баяртай. Хөө баяртай..